Монгол Улс соёлын хөтөлбөр үргэлжлүүлж байгаа үзэгчтэй дараагийн зочноор музей судлаач Цэдмаа Горыг дээрсэн байна. За сайхан үлдэж байна уу та? Сайхан, та сайхан үлдэж байна уу? За сайхан үлдэж байна. Монголчуудын одоо бүхий л цаг үеийнхэн туршид бүтээсэн эдийн болоод ахуйн соёлын энэ олон зүйлс дотор л да Монгол цоож гэдэг нэг мартагдчихгүй бөгөөд нандаан тийм жижигхэн эрдний яд болсон нэгэн өв байдаг. Энэ талаар бид бүхэн өнөөдөр маш тодорхой ярилцъя. За ингээд энэ цоож гэдэг зүйл юу нэ Монгол төдийг ер нь дэлхийн хүндрэлтэнд ер нь хэдийн үеэс үүссэн зүйл юм бэ гэдгээс яриагаа эхлэх нь зүйтэй байна. За тэгэхээр энэ улс орон болгонд бол өөрийн тийм одоо цоож төвжиний төрөл байсаар ирсэн. Одоо ч байна. Ер нь бол цоож одоо анх төвжээд яаж анх гарч ирсэн бэ гэвэл одоо хөрөнгөний ялгаа бий болж одоо суурсан амьдрах цаг үеэс л одоо эхэлсэн гэж үздэг юм байна. Эхлээд одоо хүмүүс ялгаатай хөрөнгөтэй болонгууд тэрийг одоо орон зай, талбай, хөрөнгө хязгаарлах, хэн нэгэн хүнд одоо найдвартай байлгах гэж одоо тийм цохон боголт хийжсэн байна. Тухайлбал үр хүүхдэд хариуцуулж байсан байна, садан төрөлдөө хариуцуулж одоо өгч одоо харуулж байсан байна. Сүүлдээ одоо мал амьтнаар нохоо үртэл одоо хөрөнгийг одоо харж хандаж ингэж байгаа. Тэгээс сүүлдээ бол энэ мань явсаар хагаад ийм механик хэлбэрт ороод төгжээ гэдэг одоо энгийн юм би болсон гинэ. Тэгээ энэ дэлхийн түүхэнд бол анх бол Хятад, Египтэд бол энэ төгжээ ихний одоо тийм юу гэдгийг одоотой харьцуул болох мэдээлэгдүү ийм төгжээ үүссэн гэж үздэг юм байна судлаачид. Энэ нь бол одоо 712 оны үед одоогийн Иракийн одоо нутаг хавьд Тигр голын хавьд хийсэн ийм археологийн судалгаагаар тэр Донин гэж хааны 200 өрөөтэй тасалгаатай ордны одоо ордон байсан байна. Тэгээд тэр ордон нь бол үлдээгүй юм байна л да. Тэр археологийн олдвороос төгжээ алдсан юм байна. Одоо бүр энгийн одоо чагт байдаг нь модон онсон энэ төгжээг бол ихний одоо анхны төгжээ гэж үздэг. Сүүлдээ одоо Европ нутгаас ч юм уу тэгээд дараалан олдсон. Ер нь бол төгжээ цоожийг бол улс орон болгон л хэрэгжилж ирсэн. Ингээ бодход энэ хүн төрөлхт нөмжийн харилцаа үүссэн цаг үеэс тэрийг нэг талаараа хадгалах, хамгаалах тийм зүйлийн үүднээс л энэ цоож цуврах төгжээ үүссэн байна. За энэ Монгол цоож гэдэг энэ зүйлийг таны тодорхойлоод хэлвэл ер нь Монгол цоож ер нь монголчууд хэдийн үеэс бүтээж ирсэн, ямар онцлогтой, ямар бэлгэдэлтэй хэмтэж чинь Монгол цоож руу яриагаа өргөсгөл. Монгол цоож бол ер нь нэг суурин амьдрал бий болоод одоо хот суурин амьдрал илүү хөгжиж ирсэн энэ одоо хашаа байшантай болж ингэж ирсэн үеэс л Монгол цоож 1920-ад оноос одоо эхэлсэн гэж үздэг юм байна хэрэгжилж эхэлсэн гэж. Тэгвэл энэ одоо худалдаа харилцаа үүсээд олон оронтой харьцаж эхэлсэн ялангуяа энэ хоёр том улс орны хажууд дунд нь байгаа монголчууд бол одоо эхлээд одоо яг тэр гадны цоож маж орж ирсэн юм шиг байна. Хамгийн одоо гайхалтай юм бол Монгол цоож гэсэн нэртэй өөрийн цоожийг бий болгосон одоо гайхамшиг юм энэ байгаа. Тэгэхээр бол одоо орс цоож гэхэд бол ийм зовонд цөлхгөр дэгэ маягаар гогцоолддог байхад хятад цоож бол нэлээд гонцгой одоо хавтгайд нингэн хийж яхад монголчууд бол тийм нэлээд бахтуу их тийм зузаан одоо төмрөөр их олон өргөстэй одоо ингэ дөрвөлжин маягийн автор хэлбэрийн тэр бас авторын уламжилж байж болсон голд бол тийм автор хэлбэрийн цоо шийжсэн. Бидний явуулсан судалгаагаар бол ер нь бол улсын улс аймгийн музейнүүдэд байгаа цоожин дээр төвшгөлсөн юм гол нь. Энэ одоо ямар учиртай вэ гэвэл ер нь бол музейнүүд чинь 10,000 20,000 маш олон үзмэр байна шүү. Тэгээ энэ үзмэр дотроос сөхөн музей биш. Ер нь судлаачид нар бол одоо тийм онцгой нарийн нандин алдар цолтой ийм дарчуулны юм судлаач маш их судалсан байдгийн байна. Зөвхөн
тухайн үед одоо нутаг орон болгонд одоо тэр нутаг орны хэрэгцээг хангаал за нэг малын тамга илүүрээ одоо эндүүгээд ийм одоо төмрийн дархан зөвлөдүүдийг хийдэг усад бол тухайн үед үүргээ гүсгээл яваад өгчих. А гэтэл нөгөө хийсэн юм нь өнөөдөр хүртэл ингээд хадгалагдаад байж байгаа нь хамгийн сайн. Гэтэл тэр хүмүүсийн тухай бол мэдээлэл маш ховор байдаг юм байна. Энэ 20-од оноос одоо түлхүү хөгжиж үүсээд одоо хүн ардын хэрэгцээг хэрэглэгдүүлсэн Монгол цоожны ер нь одоо гол нууц нь бол тэр нэг Ойс Англинд байгаа. За бас тэр бэлэгдэлтэй байгаа тийм. Энэ талаар ярил. Тий. Энэ ерөөсөө энэ цоож чинь явж явж хамгийн гол нь бол одоо Монгол тэр углуур онс саглагааны л ухаан гол нь байна. Тэгээд цоож бол зөвхөн нэг гэр байшин га төгжих хэрэгцээнээс гадна цоож хийж байгаа дархан чи өөрийнхөө ур чадварыг одоо харуулсан тийм сэтгэлгээг одоо гаргасан тийм нарийн юм хийжсэн байна л да. Жишээлбэл одоо Говьалтай аймгийн Дандуу гэж одоо төмрийн дарханы хийсэн цоож одоо Говьалтай музейд байж байна. 60-аад он 80 гэхэд хүртэл энэ кодтой цоож хийжсэн биз дээ монголчууд. Кодоор онгойдаг тий тоогоор онгойж өсгээр онгойдаг одоо Хөвсгөл аймгийн музейд бол кодтой хоёр цоож байна одоо цохоогч нь мэдгэдэггүй одоо тэгэхээр бол энэ авиас бэлгээ одоо харуулах гэж тийм цоож хийжсэн байна жишээлбэл уран зургийн галерейд энэ Сумяа гэж дархны хийсэн 12 жилээр онгойдаг цоож 12 дэлхүүртэй холгон нөхөр гэдэг одоо ингээд дараалаад онгойд өнөөдөр одоо хинч очиод үзсэн галерейн танхимд байж байгаа. Тэр дарханы нэг сони юм нь юу вэ гэвэл ингэж ярьсан Сумья дархан одоо нэ охин нь ярьж байгаа нэ аа одоо дарха хийхдээ өрхөө бүтээгээд өрхөнийхөө одоо өрхөн дээрээ цоолоод тэргээр нь одоо нарны туяа орохоор нөгөө нарны туяа нь хийж байгаа юм дээр нь одоо тусаад тэр ширэнжийдэн дэр гэж байхгүй шүү дээ. Тэгж одоо хийдэг байсан гэдэг их сонирхолтой юмнууд ярьдаг юм байлаа. Энэ цоожны бүтцийг ярил. Одоос бидний өдөр тутмын ахуй амьдралаас нь цоож хэрэглэгдэхгүй байгаа учраас зарим хүмүүсийн цоожийг ер нь бас мартах тийшээ гандаж байгаа тийм. Яг энэ Монгол цоожийг одоо Монгол цоожны одоо бүтц нь юу вэ? За жишээ нь одоо ингэж гаруулгач байд юм уу? Цоож чи хоёр хэсэг юмыг нийлүүлж батгалгаж байна шүү дээ тийм ээ. Одоо хаалганы яс модон дээр хаалганы хавц тэгээд тэгж хийхэд цөө гэж нэг гогцоо шиг юм байна. Цөө байна. Цөөнд цөөн дээр тойл гэж ярьдаг зарим газар одоо даруулга гэж ярьж байгаа. Хадгай төмрөөр нөгөө хоёр хэсгээ бэхэлжээ. Тэгээд одоо цоожны ихвийн өргөснө. Тэгээд одоо түлхүүрнэ. Аа тэр өргөсний чинь одоо цоожны одоо тэр өргөсний тэг нэг хэсэг нь түлхүүр орж иж ингэж хоорондоо нийлээд түлхүүр гахаад төвхтөж яана одоо тэр хэсгийн зарим даршууд хавс гэж одоо нэрлэдэг нутаг орны янз бүрийн одоо хэл бидэг. Тэгэд бид нар энэ цоожны тухай үзэгтлэн гаргасан л да 12 сар. Энэ үзэгтлэн дээр бид нар хамгийн гол нь энэ тань мэдхүү хүмүүст ойлгуулах цоож гэж юу байдгийг яаж зэн гэдгийг ойлгуулахад бол энэ манай энэ одоо төсөл дээр ажилласан усуд бол принтлж одоо гурван дээр принтлж гаргасан шүү дээ. Ховн цоож хийгээд тэр үсгэлэнгийн нээлтэндээ тэр шин барьж үзээг усуд зөндөө хааш одоо хэрэглэхгүй амжин те. Тэгээд одоо принтерээр хийсэн юм цоожийг тийм гурван дээр хийсэн бас одоо үзүүлсэн шүү дээ. Анимашнэр одоо цоож яаж ороод одоо эн чин одоо бид нэр цүүгээд одоо тэр хайрцагт одоо орж байгаа цүү чин ян зүр вэ одоо Отгон Баатарын цоглуулгыг энэ үсгэн дээр тавьсан ийм таван хэсэг өргөстэй хүртэл цааж штт нэг ийм одоо ихвэнд таван ухсараа орж иж онгойдөг тэгээд таван дөлхөөртэй тэгээд эн чин маш бат бих энэ магадгүй таван дөлхөөрөө таван эзэн аваа явчих тэгээд тавлаа ирж одоо дарааллаараа ирж иж нөгөө цооч чинь онгойх жишээ дээр ийм нарийн ухаанаар одоо хийгдчихсэн байна. Саяхан бас энэ өнгөрсөн 18 оны сүүлчээр энэ Монгол цоож мартагдчих шиг үгэд нэг үзэгсэн гарсан. Хойлоо бас түрүүний ярьсан энэ Монгол цоожийг 3D-гээр замун дээр үзэгсэлэн дээр ямар ямар сонирхолтой цоож тавигдсан тухай сурвалжлыг бас үзээд эргээд студидтэй уулзцай.
Сурвалжлагыг ингээд харахад л энэ дөр одоо маш олон төрлийн юм чойчнуу тавигдсан байж тээ. Жишээ нь одоо ингээд энэ 12 жилээр онгоодог гэж байхад л одоо ингээд 5 төлхүүртэй гэж энд байж байгаа чинь тий. Энэ чойчнуудын бэлэгдэл наваас энэчнээс бас онцгойлоод ярил одоо айл ал чойчнуудыг дурдж ярмаар саяны үзүүлсэн сурвалжлагаас. Энэ бэлэгдлийн тухай өөрөө түрүү асууж байна. Одоо альва юм монголчуудын бэлэг зүгээр хэрэгжилж исэн байна л да. Энэ үндэсний музейд байгаа. Мөн Улаанбаатар хотын музейт ч байна. Энэ Отгон Баатарын цуглуулгач ч байна. Энэ инкри хүүхдийн соожигч байна. Энэ одоо хүүхдэн тогтдгүй айлч юм уу? Хүүхдэд өвчин зовлонгоос одоо хамгаалж тэр чинь өргөс байхгүй. Одоо бид нарын сая ярьсан тэр дөлхөөрч байхгүй. Ерөөсөл зориулт нь тэгээд гойлын жижиг 2 см гэсэн маш жижиг аваад та. Тэгэл гогцолдол одоо дээлэнд нь зүүж үүдэг ийм цааж байна. Бас цоож ер нь их бэлэгдэг юм байна. Энэ одоо дээр үед бол одоо хүн төрөх гээд одоо айлын эмэгтэй одоо их өвдөхөд цоож одоо онгойлгож тавьдаг. Тэ одоо төрөх нь тэр хэлбэр болох гэж одоо тэгд. Ер нь бол цоож Европт ч гэсэн одоо ч гэсэн тийм бэлэгдлүүд их байдаг юм байна. Энтхгийн нэг тийм бурхны шашны одоо хоолны том газарт одоо дэлхийн хамгийн жижиг соожил гэж л 2 см гэж манайхтай адилхан болж байгаа. Тэгээд ингээд цоож одоо хийгээд тавьсан. Тэр ресторанда өлгөөд одоо бурхан багш ирж одоо энэ цоож нээгдэж хаалган онгойн гэсэн бэлэгдэлт. Ер нь өөрөө ч мэдж байгаа шүү дээ одоо Европод одоо цоож чинь одоо хайр сэтгэлийн одоо бат бөх бэлэгдэл болгож гүрэн дээр манай ч гэсэн бас зарим гүрэндээ тий цоож төгж тавиад тэр нь бол одоо тэр гүрний Бих Батад бас нөлөөлж байна маш олон орн зүгэд гээд ингэж хүмүүсийн сэтгэл зүйд бас тий чоч шиг бат бүх байх үү тийм учраас энэ цоож гэсэн нэр ч одоо монголчуудад зөндөө байдаг цоож гээд алтан цоож юм цоож гээд цоож гээд нэр бат бүхийг л бэлэгдэж тий бас үзэгчдээ сонирхуулаад ярихад бас манай увсын хинчүүлээд нэг уран дахын одоо одоо Оросын их одоо удирдахч Сталин бэлгэлж исэн Монгол улсын газрын зурагтай яаж яаж онгоодаг гэдэг нэг сонирч цоож байсан да тэр талаар та бас ярил. Аа тий. Тэр усын гүнзэн гэж дахны цоожийн тухай тий ядамсрын гэж хүн бичсэн байна л дээ. Тэр ер нь бол цоожиг бол бэлгэнд их явуулж исэн бэл л Монголчууд одоо төмрөөр хийсэн одоо юмнууд дотроос одоо толго энэ юуг цоожиг бол одоо маш олон дарахчуудын тухай ингээд уншиж хүмүүстэй уулзахаар одоо цоож нь бэлгэнд явсаал гэж их ярьдаг юм бэлдэ тэгээ. Маршлын захиалгаар бэлгэнд явуулсан, Сталины ойнд бэлгэнд явуулсан гэд. Тэгээ энэ цоож тэр гүнзэн дарахны тухай биш гэсэн юм л дээ. Одоо тэр үед одоо тамгын газар ям тамгад дуудагдсан гүнзэн дарахын тэгээл одоо ар гэрийнх нь бол одоо тэгж дуудагдж явах бол их л одоо осолтой их айж мэгдэж бараг л эргэж ирэхгүй. Тийм тэгээл одоо яагаад чи ямар хэрэг хийсэн юм бол тэгээд нэг тийм маршал одоо Сталинд бэлэг явуулах гэжгаа тэгээд нэг яг цооч шиг хэлээг юм бэлээ одоо тийм төмрийн сайхан одоо дархан хүний дуудаал сайхан бэлэг бэлдсэн бэл тэгээд цооч хийсэн бэлээд тэгээд цооч хийгээд цоочныхаа ард тал Монголын газрын зураг хийсэн юм байлаа бас л их бодлоготой хийсэн маа тэр хүн. Тэгээ бас нэрээ бичсэн юм байлаа. Ер нь цоожин дээр дарчууд нэрээ их бичсэн байдаг. Тэгээд энэ гүнзэн дархан хийсэн цоожийг тэр элчин сайд баяр Оросд элчин сайд байхдаа тэр Челябинск мужид Оросын нэг Сталин бэлгэсэн бэлгүүдийн үзэсгэлэн гарсан юм байна л да. Тэр үзэсгэлэн дээр байхад нь одоо Монгол цоож Сталинд бэлгэсэн цоож гэдэг тэгээд зургийг авч ирсэн юм бэл. Тийм ята юм бэл лээ. Домогтой түүхтэй юм бэл. Гэх мэтэр одоо маршалд бэлгэсэн цоож гэж их ярьдаг юм бэл лээ. Тэгээд бодвол цаашгаа гадаадын бэлгэнд л явдаг байсан баг. Орчин үеийн амьдрал чинь ийм зүудэг Монгол дарханы цоож чи хэрэглэлтэй байж гэнэ.
За хөдөө газар бол байна, амбар, сава, гэрээс хойшлох цөм байна. Одоо хотод Улаанбаатар орчмоор ингээд бид нар хашаагаар явход бол олон хятад цайж, амархан онгойдог хөнгөн тийм л хийв. А хүмүүс бол одоо ер нь бол уулцход хүм болгон л ярьж байгаа. Тэн тийм манай аавын авдранд, ээжийн авдранд байсан цайж. Сүүлдээ бас сони юм ярьж байгаа одоо миний үеийнхэн бол одоо ямар цайж үзэжсэн бэ гэхээр өтийн тийм жижигхэн цайж яагаад гэвэл эмээ ээж энэ төр нөгөө чихрээ тийм жижигхэн бор авдранд хадгалаад цайжлждаг байсан. Тэгээд чихрийн авдарны цайждаг. Сүүлдээ нөгөө том цайжсан нэх үүрэг болоод нэг тийм авдарны их үнэтэй зүйл юм биш болж ирсэн юм шиг байгаа юм. Тухайн бас өөрсдийнхөө хэрэглэндээ тааруулаад томыг чийждэг, жижигийг чийждэг. За тэгээ оюун ухаана дархан хүн бол одоо бурхан ухаантай гэдэг чинь өөрийнхөө оюун ухаан ур хийцийг шалгаад бас олон төрлөөр онгоодог цойж зургийг одоо маш ихээр хийж бүтээдэг байсан өв бол өнөөдөр бидэнд мартагдах шахсан. А гэхдээ энэ мартагдах шахсан Монгол цойж гэдэг өвийг л одоо ингээд судлаад, сурталчлаад, түгээн дэлгэрүүлээд явж байгаа танд бас баярлалаа. За тэгээд өнөөдрийн Монгол Улс соёлын хөтөлбөрт бас Монгол цойжны тухай сонирхолтой бөгөөд бас энэ цойж гэдэг зүйл яагаад чухал, ямар бэлэгдлийг агуулдаг гэдэг талаар сонирхолтой яриа өрнүүлсэн музей судлаач Сэдмага танд баярлалаа. За таны цааш тий судалгааны амжилт бас амжилт хүсье.